Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан цагаан алт үндэсний хөтөлбөрийн хүрээнд Япон улсын засгийн газрын санхүүжилттэй хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, Дэлхийн банкны дэмжлэгтэй хэрэгжиж байгаа цахим хоршоо төсөл мөн Монголын ноос ноолуурын холбоо хамтран ноолуурын чанар ба бэлтгэн нийлүүлэлт, сургалт, шинэ тутам мэдлэгийг малчиддаа хүргэхээр зорин яваа нь энэ. Ингээд товлсон ёсоор Баянхонгор аймгийн Бөмбөр суманд танхимын сургалт хийж хөдөөх малчдын хотонд дадлага туршлагаа бататгах юм. Бөмбөр сум бол улаан ямаа гэж омогтой. Энэ омог маань бол цаашаа бас үйлдвэр болж батлагдахаар ингээд судлагдаж байгаа. Ноолуурын чиглэлийн хэвшлийн ийм улаан ямаануудыг бол одоо эрдэмтдийн судалгаа шинжилгээний үр дүнд одоо бий болгожээ. Ингээд аймагтаа ямааныхаа тоо толгоогоор ер нь 1-ээс 3 дугаар байранд байнга орж байдгийн байна. Зөвхөн энэ сумын тухайд нэг жилд 800-аас 900 тонн ноолуурыг энэ Кашмирийн үйлдвэр болон одоо дэлхийн зах зээлд нийлүүлдэг. Ийм одоо ямааны тоо толгоогоор тэргүүлэгч ийм сум байна. Эхний өдөр хөтөлбөр ёсоор Монголын ноос ноолуурын холбооны урилгаар ирсэн эрдэмтэн судлаачид ямааг хэрхэн самнахаас эхлээд алдаа оноо ажиглаж мэдсэн зүйлсээ танилцуулж малчны хотноос гарч байгаа ноолуурын чанарын асуудлыг ч хөндлөө. Цаашлаад үнэ цэнтэй ноолуурыг хэрхэн бий болгох мал амьтны тавлаг байдлын тухай олон улсын үзэл санааг түгээж хөдөө аж ахуйн зөв дадал зуршлыг хэвшүүлэх зах зээлийн шаардлага үүсч байгааг ч тал талаасаа ярилцлаа. Энэ бүхэн эх орныхоо ноос ноолуурыг дэлхийн чинээнд хүргэж зах зээл үйлдвэрлэлийн мэдрэмжтэй малчдыг бий болгох зорилго бүхий цагаан алт үндэсний хөтөлбөртэй уялдаж байгаа юм. За, ингээд ямаа самнахад юу анхаарах вэ? Одоо самнахаасаа өмнө аль болохоор 10-аас 12 цагийн өмнө ус уулгахгүй тэжээл, тийм ээ. Тэжээхгүй байх шаардлагатай. За, мөн хуурай байх шаардлагатай. Бороо орсны дараа өдөр чийгтэй энэ тэр байх юм бол одоо ямаа самнахад мэдээж хүндрэлтэй, тий. Цаг агаар ямар нэг өвчтөй үед нь бас самнах шаардлага байхгүй. Одоо эрүүл болсныхын дараа. Мэдээж одоо дэвсгэр хэрэгтэй, уяа хэрэгтэй, ямар одоо хот хороонд цэвэрхэн байх хэрэгтэй, тийм ээ. Та бүгдийн одоо ямаа самнах байр талбай бол хог шороо ч гэсэн мөн хялгастай адилхан бас үйлдвэрлэлийн гарцыг бууруулж байдаг, өртөг зардлыг нэмэгдүүлж байдаг ийм асуудлууд байдаг учраас та бүхэн маань ноолуурын асуудал дээр, чанарын асуудал дээр бас анхаарах нь одоо их чухал байна гэж. Манай энэ хөдөө аж ахуй үржил селекцийн газрууд микрон нарийтай сайн үйлдвэрийн ухан тавих энэ бол төрийн бодлого болж явах хэрэгтэй. Тэгж байж бидний ажил үйлс бүтнэ. Таны хувьд энэ саяны эрдэмтдийн ярианаас аль зүйлийг нь илүү одоо тусгаж авав? А ямаа самнахад ч одоо тэгэл зарим малчдынх нь бүл хүчирхэгрэхгүй тэгэл одоо яалтчгүй хөлсний гүнээр самнуулж байгаа. А малчид өөрсдөө самнаж байгаа нөхцөлд бол ер нь ир ийм хар цагаан өнгийг ялгаад самнаж бол ер нь болох байхаа л гэж бодож байна. Ингэж ангилж ялгаж самнах нь ерөнхийдөө ач холбогдол нь юундаа байна? За, тэгээд нөгөө үнэлэмжийн хувьд бас нэлээд өөр болох байх, тийм ээ. Ер нь ялгаж байхлаар үйлдвэрийнхээ ажлыг нэгт хөнгөвчлөн, хоёр малчин иргэддээ бол яг үгүй тодорхой хэмжээний урамшууллыг олгоно гэж байгаа. Энэ бол ер нь болдгоо л бодол. Малчдаа ч ер нь ялгаад самчихад бол ер нь боломжийн юм болов уу гэж бодож байна. Тэгээ одоо ер нь малчид өөрснөө одоо ер нь гурван ангилж л одоо самна гэдэг энэ одоо эр ямаа нэг, эр шүдлэн, эм ямаа нэг шүдлэн ингээд дөрв болчхоод байна одоо. Тэр нь одоо ер нь ангилал бол одоо тэр ноолуур нь бол боломжийн үнэтэй байна гэсэн. Одоо энэ ноолуурыг ялгаж ангилах, тэгээ хялгас тэр хог бүргээ гэдэг юмыг ангилж сурах, энийг л голчлон хэрэглэх. Ингэсэн бол ноолуур нь илүү үнэтэй гарна, хог багатай, үйлдвэрлэлд илүү сайн авна гэсэн ингэж л бодож байна. А манай хоршоо манай 2020 онд үүсгэн байгуулагдаж байсан. А бид нар бас энэ 5 жилийн хугацаанд бас нэг малчдынхаа мал түүхийд ноос ноолуур махан дээр анхан шатны тордолт гэж чимэг л ерөөсөө малчиддаа нутагшуулах, а мөн тэрийг одоо. Эхнээсээ тордолтоо сайн хийснээр эргээд дараачийн одоо үн төрөх боломж нь нээгдэнэ гэдгийг аль аль эрчтэндээ ойлгох талаас нь нэлээ ажиллаж ирж байна. Тэгээ жилээс жилд бас сургалт төсөл хөтөлбөрт хамрагдаад илүү их мэдлэгээ бас өргөжүүлэн тэлж малчдаа илүү их татан оролцуулж нэг нь биш нийтээрээ одоо энэ анхан шатныхаа ноос ноолуурынхаа тордолтоо сайн хийж ээж бид нар бас аль аль талдаа улс орон хөгжих их үүсвэр нь бас болж гин гэдгийг өнөөдрийн энэ бөмбөгөр дээр болж байгаа сургалтын арга хэмжээн дээр маш их ач холбогдолтой сургалт болж байгаад үнэхээр талархууштай байна. Эх орны эрс тэрс цагуурт мал маллах, бэлчээрийн мал аж ахуйн нэгэнт тогтсон уламжлал хэв маягтай Баруун аймгийн малчдын хувьд ноолуураа анхан шатанд нь зөв бэлтгэн нийлүүлдэг болсноор түүхий эдийнхээ үнэ цэнийг өсгөх, үйлдвэрүүдтэй шууд харилцах боломж байна. Ховд Баян-Өлгий, Говь Алтай гээд Монгол Алтай нуруу дамнасан алс хязгаар 3 аймгийн иргэдийн зам харилцаа, зорчих хөдөлгөөний гол зангилаа түгшис болсон байршил учраас Баянхонгор аймгийн Бөмбөгөр суманд энэхүү сургалтыг зохион байгуулж байгаа юм. Өнөөдрийн хувьд бол одоо улаан сар 1 дугаар овг дээр 200 ямааг одоо бэлтгэсэн одоо үзүүлэх сургалт маань одоо бэлтгэгдээд одоо хөдөө аж ахуйн засаг багийн засаг дарга нар маань одоо бэлтгэл ажил анхаар ингээд түрүүлээ явцсан байна. Одоо ингээд бүх нас настаар нь одоо ангилж одоо малчны хотонд нь одоо ангилтыг хийх нэг ийм сайхан сургалт сум орон нутагт маань болж байна. Ноолуурын чанар бэлтгэн нийлүүлэлт сургалтанд хаврын нөр их ажлынхаа дундуур цаг зав гарган ирсэн Баянхонгор, Ховд, Өвөр Хангай, Архангай зэрэг дөрвөн аймгийн 8 хоршоодын малчид маань тус бүр баг болон хуваагдаж малчныхаа хотыг зорилоо. Эрдэмтэн судлаачид сургагч багш нарын зүгээс сургалтын энэ хэсэгт ямааг тавлаг байдлаар самнаж ноолуураа нягт нямбай бэлтгэхэд чиглэсэн дадлага сургуулилтыг төлөвлөжээ. Эхлээд ямаа самнах бэлтгэл ажилд зориулсан хэрэглэгдэхүүн болох дэвсгэр, хөлийн уяа, сам, зориулалтын уут зэргийг баг бүрт тарааж өглөө. Малчин Дамби хотонд одоо жишээ нь энэхүү самыг туршиж байгаа яг одоо. Энэ сам болохоор Англи улсад үйлдвэрлэгдсэн. Англид одоо ажиллаж амьдардаг залуучуудын ийм бүтээл гурван янзын ийм горимтой илүү одоо уламжлалт самнаас илүү маневр сайтай гэж үзэж байгаа энэ самыг. Өөрөөр хэлбэл нөгөө малын үсний ширэлдээ дайхрлыг одоо гаргах, за мөн одоо энэ чих, толгой, шилэн хүзүү гэсэн одоо нарийн хэсгүүд дээр нь энэ нарийн болгох. Тэгээ цаашлаад өргөн хэсгүүд дээр нь ингээд өргөтгөх ийм гурван янзын горимтой. Жишээ нь энийг хэрэглэн туршиж үзэж байна. Энэ болох нь уу болохгүй нь гэдгийг. Хэрвээ болж байвал маргааш одоо болох ямаа самнах хуралдаан дээр зарим малчид энийг ашиглана гэж. Өнөөдрийн энэ арга хэмжээ маань ямар ач холбогдолтой байна? Энэ арга туршлага их хуримтлуулж байна уу? Арга туршилт хуримтлуулж байна. Ямааг зөв самнах. Ангилалж сурж байна. Энэ уут хэр үр дүнтэй гэж? А энэ шуудаа бол үр дүнтэй гэж бодож байгаа. Нөгөө зүгээр энгийн одоо хэрэглэдэг янз бүрийн уутнуудаас юугаараа давуу талтай байна? А эдэлгээгээрээ тэгээд бүх бат оёо олон жил хий. Ямааныхаа цөсийг сайн мэдчих хэрэгтэй юм байна. Үснийх нь өнгийг сайн ялгаж таних хэрэгтэй юм байна. Тэгэл самнах арга ажиллагаа нь хэрэгтэй байдаг юм байна. Ямааныхаа ноолуурыг ангилаж ялгах, насаар нь ангилаж ялгах. Тэгээд насаараа хүртэл би бол тэгж л ойлголоо шүү дээ. Шүдлийн ямаа борлонгийн ноолуур гэхэд л одоо микрохон хувьд ойролцоо байдаг юм уу гэж бодлоо. Тэгээд тэрийгээ дотор нь өнгө цөсээр нь ялгах. Ямаагаа хэрхэн самнахыг малчин хүн хэнээр ч заалгахгүй мэдэх билээ. Хамгийн гол нь анхан шатанд нарийн наривтар микронтой ноолуураа ямаан сүргийн бүтэц насыг харгалзах байдлаар ангилж бэлтгэх нь дараагийн шатны үйлдвэрлэлийн зардал, шат дамжлагыг тодорхой хувиар бууруулдаг болохыг судлаачид маань хэлсэн. Ингэснээр малчид үйлдвэрүүд харилцан үр ашигтай ажиллаж, ноолуурын ханш өсөхөд нэг алхам болох юм аа. Баянхонгор аймгийн Бөмбөгөр сумыг яагаад сонгосон бэ гэхээр Баянхонгор аймаг дотор нийтдээ бол 900 гаруй ямаатай юм байна. А Бөмбөгөр сум маань бол энэ ямаагаараа тэргүүлэгч буюу 302 мянган ямаатай. Одоо яг өнөөдрийн байдлаар бол газар дээрээсээ 90-ээс 100 тонн ноолуур гарах боломжтой, чадамжтай сум байгаа. Ингээд энэ суман дээр. Малчид хоршоодоо авчираад яг энэ онолын сургалтаа сая Бөмбөг сумынхаа цэцэг даргын тамгын газар хийчээд үйлдвэрлэгчидтэйгээ болон хоршоодтойгоо бид нар ирээд малчны хотон дээрээ бол бодит практик ажиллагаа хийж байна. Маргааш бол яг өнөөдрийнхөө хийсэн туршилтан дээр үндэслээд компаниуд маань малчид хоршоод хооронд хийсэн тэр уралдаанаас гарсан чанартай ноолуурыг худалдаж авах. А цаашлаад бас олон жилийн нэг урт хугацааны хоршоод малчдын хамтарсан гэрээ контрактыг зурах ажлууд бол хийгдээд явж байна. Одоо яаж одоо зөв самнах уу, ямааныхаа одоо нөгөө ширхгийг дагуулж аятайхан яаж самнах уу гэдэг арга технологиг зааж байна. Тэгээ энэ хүү маань одоо аягүй сайн самнаж байна. Одоо жишээ болохуйц ингээд яг ширхгийн дагуу нь ямаандаа эвтэйхэн ингэж байхаар ямаа өөрөө ч гэсэн хэвтэж байгаа нь ингээ ямар ч стрессгүй ингэж харагдаж байна. Энэ одоо хариуцлагатай нүүдэлчин стандарт байгаа, мөн СП ингээд тогтвортой ноолуурын эвслийн энэ стандартууд байгаа. Яаж одоо малын тавлаг байдлыг хангах уу гэдэг яг тэрэн дээр яг ямаа самналтын үед бол нөгөө зөв арга технологиор самнах, ямаагаа зовоохгүй байх, арьс үсийг гэмтээхгүй байх гэдэг одоо шаардлагууд байгаа. Тэгээ малчид маань тэр нөгөө стандартууд тавьсан шаардлагыг төдийлөн одоо мэдэхгүй байгаа учраас өнөөдөр энэ нөгөө таниулах энэ сургалт, энэ ажлыг өнөөдөр хийж байна бид нар. Энэ удаад малчны хотонд ажиллаж байгаа үйлдвэрүүдийн төлөөлөл маань анхаарах чухал зүйлсийг ямаа самнах үеэр газар дээр нь хэлж өгч байлаа. Ноолуур хэмээх үнэт түүхий эд эцсийн бүтээгдэхүүн болох хүртлээ технологийн олон нарийн үе шатыг туулдаг байна. Одоо ингээд энэ саман дээрээс нь сая авлаа. Юу вэ гэхээр одоо энэ жишээлбэл энэ ингээд ноолуур дээр үсэн дээр нь ингээд будаг түрхчихдэг. Энэ бол ингээ улаанаар ингээд түрхсэн. Тэгээд энэ саман дотор ороод ангилан ялдах явцад энэ юу харагдаад түүвэрлж авдаг, харагдахгүйгээр орох юм байдаг. Тэгвэл ингээ ноолуур тийм улаан будагтай бүр юм нинх жижигхэн очиг юм аягүй их түгждэг. Тэгээд энэ биднүүсийн хувьд үйлдвэрлэлийн явцад аягүй их том асуудал бий болдог. Технологийн алдаа гарах нь шүү дээ. Технологийн алдаа гарах нь. Тэгэхээр малчид маань одоо эм тамгаа яаж хийх ёстой вэ? Одоо яг цэвэрхэн шиг одоо эвэр дээрээ хийдэг юм уу те? Ерөөсөө үсэнд хүргэж болохгүй байхгүй юу? Ноолуур бол ямар үнэтэй бүтээгдэхүүн бilээ. Тийм болохоор энэ үсэн дээр ерөөсөө будаг хүргэж болохгүй. Ноолуур чинь өөрөө нөгөө хялгасаараа ялгадаг байхгүй юу? Одоо шар хялгастай бол хоёрдугаар өнгийн ноолуур, цагаан хялгастай байх юм бол нэгдүгээр өнгийн ноолуур, хар хялгастай байх юм бол одоо бор ноолуур нь дөрөвдүгээр өнгийн ноолуур. А тэгээ хөх ямаа гэж байдаг чинь хар цагаан холилдсон. А тийм нь болохоор 3 дугаар өнгийн ноолуур гэж явдаг байхгүй юу. Тэгэхээр энэ бол цагаандаа орохгүй энэ юу руугаа орно. Хоёрдугаар өнгөндөө орно одоо шар ямаа нь одоо шар өнгийн ноолууранд орно гэсэн үг. Цагаан ноолуурны гол давуу тал юу гэлээ? А нөгөө өнгө будаганд орох юугаараа давуу чанартай. А тэгээ нөгөө яг нөгөө байгалиараа эко юугаараа бас юу ах нь одоо нөгөө цайруулалт явагдахгүйгээр бүтээгдэхүүн үйлдвэрлэхдээ бас давуу талтай байдаг. Ноолуурын чанар бэлтгэн нийлүүлэлт сургалтын үеэр салбарынхан олон улсад түгэн дэлгэрч байгаа байгаль амьтан дээлтэй байх зарчим, гадны хэрэглэгчдийн шаардлагыг хангаж ажиллах тал дээр ямар санаачилгууд хэрэгжиж байгааг малчиддаа таниулсан. Тухайлбал фермер өндөр хөгжсөн улс орнуудад ямааг тусгай тавцан дээр зогсоож хүлж унахгүйгээр самнадаг туршлага бусад улс оронд нэвтрээд удаж буй. Тэгэхээр маш олон стандарт амьтны тавлаг байдлын асуудал яригдж байгаа. Тэгээд энэ төхөөрөмжийн талаар. За энэ төхөөрөмж нь бол олон улсын байгууллагуудаас тэр дундаа Америкийн нэгдсэн улс, Австрали, Шинэ Зеланд гэдэг улсуудын одоо ихэнхдээ хэрэглэдэг бог малын тавцан, ямаа самнах, хонь ярихад хэрэглэдэг тавцан гэж байгаа. Энэ ямар учиртай юм гэхлээр одоо амьтны тавлаг байдлыг хангана гэж тэр тухайн улсын одоо ПЕТА гэдэг байгууллагаас ялангуяа бол үздэг юм байлээ. Тэгэхээр бид нар ямар ч Монгол улсад анх удаага өөрсдийн гар хийцлээр ямар ч тавцан хийгээд тэгээ хүний одоо ажиллахад бол эвтэйхэн байдлаар аль болох хийх гэж үзсэн. Тэгээ ямаагаа ямар ч байсан хөлийг нь туршиж үзэж байна. А дээрэс нь одоо энэ хүзүүгээр нь хэт их чангалахгүйгээр ингээд эрүүгийн дээшилсэн маягтайгаар ингэж одоо зогсоож байгаад ямаа самнаж одоо анх удаага үзэж байна. Ингээд бид нар одоо энэ бол туршилт гэж байгаа. Тэгээ. За энэ маань бол туршиж байгаа зүйл гэдгийг үзэгчд маань ойлгох хэрэгтэй. Тэгээд ямаандаа бол их тав тухтай байгаа харагдаж байна. За манай малчин тэгэхээр тухтай байна. Тийм ээ. Ер нь бол зөв л санаа байна л даа. Ер нь цааш нь ингээл өргөжүүлвэл. Одоо яг энийг сайжруулах тал дээр санал хэлье гэвэл та юу гэж хэлэхээр байна? За бол одоо ямаагаа л хөдөлгөөнгүй болгочих юм бол ерөнхийдөө бол болж байна. А энийг эсвэл жоохон нарийнхан ч юм уу, жоохон ийм жоохон багтаамж нь жоохон нариндүү баймаар юм байна. Мөн малчны хотонд 2026 оныг дуустал хэрэгжих цахим хоршоо төслийнхөн малчид ойрын ирээдүйд ашиглаж эхлэх цахим платформоо танилцуулсан. Ингэснээр малынхаа бэлчээрээс технологитой уялдан ажиллаж цаг хугацаа, зардал хэмнэх, цахим хамтрал бий болгож гарал үүсэл мөшгөх тогтолцоогоо сайжруулах, түүхий эд нийлүүлэх үйлдвэртэйгээ шууд тохирох, хариуцлагатай нүүдэлчин зөв дадлаас суралцах зэрэг олон боломжийг нээж байна. Нэгдүгээрт нэг 1500 орчим өрхийг за одоо сонгогдсон аймгууд сумдуудад энэ өрхүүдийг зохистой дадал одоо сургах, бий болгох замаар ашиг орлогын одоо өрхийн өөрийнх нь орлогыг нэмэгдүүлэх, малчдын маань орлого нэг 10 орчим хувиар нэмэгдэх ийм одоо хүлээгдэж байгаа үр дүн бий. За дээр нь зохистой дадлыг өөрийг нь хэрэгжүүлснээр за мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний чанар бас нэлээ нэг 10 орчим хувь нэмэгдэх ийм одоо зорилтуудыг тавьсан явж байгаа. А тэгээд платформ өөрөө ашиглалтанд ороод ингээд яваад эхлэхээр үндсэндээ Монгол улсын одоо хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн анхдагч үйлдвэрлэл, за тэгээд ноос ноолуур, мах, сүү, төмөс хүнсний ногоо гээд ингээд хоршоодууд энэ платформ дээр бүрэн ажиллах бололцоотой болно. Нэвтрүүлэг маань хоёр дахь малчныхаа хотноос үргэлжилж байна. Баянхонгор аймгийн Бөмбөр сумын Хөх толгой багийн малчин Бат-Ирээдүйгийн хотноос манай ноос ноолуурын салбарынхан маань одоо ээлжит тэмцээн уралдаанаа зохион байгуулж байна. Энэ бол ямаа самнах тэмцээн. За ингээд Архангай аймгийн хоёр баг, Ховд аймгийн нэг баг, Өвөрхангай аймгийн нэг баг, за мөн Баянхонгор аймгийн нэг баг гэсэн багууд маань хуваагдаад сая одоо ямаагаа хуваарилаж авлаа. Ингээд ямаа самнах үйл ажиллагаанд орсон байна. Гэхдээ хэн хурдан самнах гэдгээр биш, хэрхэн анхдагч түүхий эдийг чанартай бэлтгэх вэ гэдэг дээр төвлөрсөн. Уралдаанд танин мэдэхүйн шинжтэй энэ хэсгийг хөдөө аж ахуйн их сургуулийн доктор Гам Батхуйя чиглүүлж, бусад мэргэжилтнүүд хяналт тавин ажиллаж байна. Энэ ямаа самнах тэмцээний одоо гол шалгуур мөн шүүгчид юуг энэ дээр анхаарах вэ? Таван үзүүлэлт байгаа. Нэгдүгээрт нь одоо ямаагаа тавлаг байдлыг нь алдагдуулахгүй байх, самсан байх шаардлагатай. Дараад нь одоо ямааны юу самсан ноолуурын чанар. Тэгээд дараад нь гарц. Тэгээд дараагийн нэг үндсэн үзүүлэлт нь болохоор зэрэг хэр зэрэг ангилан ялгасан байна тий. Тэрийг бид нар голлож харж байгаа. Ямаа самнах явцдаа зарим хүмүүс хэтэрхий ширүүн тий айгу хурдан самнах гээд тэгээд малыг одоо орилуулаач гэх юм уу тий. Тийм зүй бус харьцах юм бол бид нар одоо энэ чинь нааш тавлаг байдлыг ялдагдуулж байна. Мөн одоо энэ самнаж байгаа дэвсгэр дээрээ хог шороо бууц тий холихгүй байх. Энийг одоо байнга цэвэрлж явах гэх мэтчилэнгээр тийм одоо үндсэн үзүүлэлтүүдийг харж бид нар энэ дүгнэнэ гэсэн үг. За уяа байна тийм ээ хөлийг уясан. Энэ бол бас чухал байдаг. Хамаагүй тийм чанга одоо уяж болохгүй тийм нөгөө нэг юу сатурк уяа муяага тийм чанга уяж болохгүй тийм шаардлага тавьж байгаа. За мөн тохирсон сам гэж бид нар бас нэлээд ярьж байгаа. Олон төрлийн сам байна л да. Хятадаас ирсэн самнууд байна Монголд хийсэн самнууд байна, гадаад хийсэн сам байна. Тэгээ аль тохиромжтой тийм самаараа малыг одоо өвдөхгүй, чилээхгүй тийм ээ. Тэгээд тавлаг байдлыг алдагдуулахгүй самнах шаардлагатай. Малчид хоршоод үйлдвэрлэгчид түншлэлээ бэхжүүлэх зорилготой энэ төрлийн арга хэмжээ анх удаа малчны хотонд тал талын оролцогчтойгоор зохион байгуулагдаж байгаа нь энэ юм. Үндэсний кашмирийн үйлдвэрүүд л гэхэд 8 компани оролцож салбартаа мэргэшсэн хүмүүсээ илгээжээ. Ер нь Монгол орны хаврын улиралд ямаа самнах мэргэшсэн бригад гарч ажиллах зах зээлийн орчин мэргэжлийн шаардлага ч бий болсныг тэд хэлж байсан юм. Малчид маань одоо ам бүлцөөтэй мал олонтой тэгээд ямаагаа самнахлаар нэг хүн хүч хүрэлцдэггүй тийм ээ. Тэгэхээр нөгөө ямаа самнадаг бас бүлэг хүмүүс ингээд айлаар явж ямаа самнадаг ингэж төр ажлын байр бий болгож ингэж явдаг. А одоо мэргэшсэн үйлчилгээний цэг байгуулад тодорхой хэмжээний нэг баг болоод тус бүрдээ үүрэг чиглэлтэй самнагч, бэлтгэн нийлүүлэгч, мөн ялгагч гэдэг ингээд ангилагч гээд ингээд тус бүрдээ хуваарилаад ингээд ажиллах юм бол тэгээд нөгөө. Хэн хэндээ малчиддаа ч зах зээлийн үнээр ноолуураа борлуулах боломжтой. Үндэсний үйлдвэр ч одоо ангилдсан, бэлтгэгдсэн ингэж стандартын ийм ноолуурыг бол зах зээлийн боломжит ханшаар авах юм бүрэн дүүрэн боломж бий болж байгаа юм аа. Эр ямааны ноолуур бол одоо нэлээн тийм микрон буюу голч нь бүдүүн. За эм ямааных арай нарийн, за борлогынх бол бүр нарийн бөгөөд урт нь богино байдаг юм аа. Тэгээд микрон буюу тэр голч нь бүдүүрэх юм бол тэр одоо дэлхийн зах зээл дээр үнэ хүрдэггүй. Яг л гişнээ микрон нарийн байна, тэр тусмаа үнэ хүрдэг. Жишээ нь тухайлбал одоо Хятадын ноолуурууд микрон нарийнтай 15 микрон, 15.5 дотор нарийн байдаг. За бидний хувьд бол Монгол ямааны ноолуур бол сүүлийн үед микрон бүдүүрээд 16 17 микрон хүртэл одоо гарч байна. Энэ бол одоо сөрөг нөлөөтэй малчдаа одоо бид нар хөдөө аж ахуй үржил селекц энэ мал аж ахуйн улсуудаас ярилж байна. Аль болохоор одоо нарийн микронтой ухан тавих, ноолуурынхаа одоо микрон буюу голчийн одоо нарийсгал дээр анхаарч ажиллахгүй бол одоо нэг хэдэн жилийн дараа микрон бүдүүрснээс голч нь бүдүүрснээс болж дэлхийн зах зээл дээр ноолуур маань үн унах тал байгаа шүү. Жишээ нь тийм Хятадын самсан ноолуур болохоор зэрэг килограмм нэг манай самсан ноолуурын үнээс нэг 20-оос 25 доллар илүү байгаа. Тэр чинь яг л нэг голчоос шалтгаалж байгаа. Голч микроноос шалтгаалж байна тийм. Сургалт дадлага ажлын бас нэг чухал зүйл бол ноолуурын чанарт нөлөөлдөг хүчин зүйлүүдийг судлаачид энэ үйлдвэрүүдийн төлөөлөл маань яриад байгаа юм тийм ээ. Энэ дээр бас манай үйлдвэрийн төлөөлөл бас нэг жишээтэй тий. За миний хувьд бол одоо энэ ноолуурын одоо нөгөө баасны асуудал байна. Одоо мал бас байна, баас гарна. Энийг юм бол одоо манай малчид байна бас одоо ноолууртайгаа цуг хийгээд ангилахгүй, ангилан ялгахгүй ингээ явуулчихдаг. Энэ бол одоо бид нарт бас эцсийн бүтээгдэхүүн хийхэд бас бүтээгдэхүүний гарцанд бас нөлөөлдөг. Энэ тал дээр бас малчид маань анхаарч ажиллах нь зүйтэй болов уу гэж бодож байна. Бас мөн урд компаниуд хүмүүс бол зөндөө олон юмнууд хэлсэн баг. Тэр тал дээр бас бүгдээр анхаарч чанартай ноолуур бэлтгэхэд малчны хотноос анхаарч ажиллах нь зүйтэй байх гэж бодож байна. Монгол ноолуурын дэлхийд өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх, үйлдвэрүүдийн хүчин чадлыг сайжруулах, малчдын орлогыг өсгөх зорилт бүхий цагаан алт хөтөлбөрийн хүрээнд үндэсний кашмирийн үйлдвэрүүдэд хөнгөлөлттэй зээл олгож, түүхий эд татан авалтыг эрчимжүүлж чадсан нь хөтөлбөрийн эхний ололт байлаа. Цаашлаад ноос ноолуурын салбарт 8-аас 10 мянган ажлын байр шинээр бий болох тооцоо ч гарсан байна. За хамгийн бас чухал төлөөллийн нэг бол энэ үйлдвэрийн салбарынхан. Үйлдвэрийнхэн маань энэ хавар ноолуурын одоо худалдан авалтыг одоо хэвийн тогтвортой явуулж байна шүү дээ тийм ээ. Нөгөө малчдын маань эргэлзээ бас тайлагдсан байх тий. Төрөөс бодлогоор дэмжээ цагаан алт хөтөлбөрийг хэрэгжүүлээ тий. Цагаан алт хөтөлбөрийн хүрээнд бол үйлдвэрүүдийн технологийн шинэчлэл хийх боломжийг олгож байна. Хүчин шатлааны мэдүүлэх боломжийг олгож байна. Энэ утгаараа одоо дотооддоо нэмэн өртөг бид нарт тэртээ тэргүй одоо түүхий эд нөөц нь байгаа учраас нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүнийг дотооддоо үйлдвэрлэх тий цаашлаад экспортод гаргах боломжийг олгож байгаа нь бол их сайшаалтай хэрэг гэж бол бодож байна. Үнийн хувьд бол одоо яг үнэндээ бол яг хавар эхэлж нэр хугацаа хоцорч гарснаас үүдэл сошиал дээр янз янзын ойлголт зөрүү яриа явж байсан. Энэ бол үндсэндээ бол биднээс бол ойлголцсон. А тэгээд түүхий эд бэлтгэл дээр одоо энэ цагаан алт хөтөлбөрийн хүрээнд яг хугацаанд нь зээл гарснаар үйлдвэрлэгч нар одоо боловсруулж гаргана гэсэн үйлдвэрүүд бол бүгд ноолуураа бэлдээд авцсан. Одоо манай компани хэмжээнд чинь 400 тонн давтсан ингээд бэлтгээд явж байгаа. Одоо үйлдвэрүүдийн түрүүлж бэлдсэн ноолуурыг барьцаалах зарчмаар үйлдвэрүүдэд одоо ахиад санхүүгийн дэмжлэг үзүүлж байгаа. Тий, цагаан алт хөтөлбөрийн хүрээнд энийхээ дагуу үлдсэн ноолууруудаа бүгдийг үйлдвэрлэгч нар авч бэлтгэе. Тэгээ малчдаа хохирлгүй үйлдвэрлэгч нар ч гэсэн нөгөө хийж бүтээх ажилдаа тэгээд нөгөө бүтэн жилийн турш биднээс түүхий эдээ боловсруулаад бэлдээд авчнаа л гэсэн. Эр ямаа 700 г, эм ямаа 300 г гэсэн байна. Ингээд ямаа самнах уралдаант ажилд багууд эн тэнцүү оролцож анхан шатны үйлдвэрлэлд хамгийн чанартай ноолуурыг Ховд аймгийн хоршоод бэлтгэснээр салбарын эрдэмтэд үйлдвэрүүдийн төлөөллөөс өндөр үнэлгээг авч хамтын ажиллагааныхаа гарцыг нээж чадлаа. Ноолуурыг яг газар дээр нь авч байгаа энэ үйл явцтай танилцж байна. Та бол малчдын төлөөлөл байна тийм ээ. Хаанаас ирж ноолуураа тушааж байна? За би Баянхонгор аймгийн Жис сумаас ирж ноолуур өгч байна. Ноолуур яг нэг хэвийн л авч байна. Тэгээ одоо ганц энэ үнэтэй зүйл энэ хөдөлмөрчдийн ард түмэн хөдөөний улсуудын ганц гол амьдрал энэ жаахан үнэ багатай байдаг нь одоо хэцүү байна бид нарт. Тийм 5 10 малынхаа ашиг шимийг л одоо бид нар харж байдаг. Үн нь бол ерөнхийдөө одоо хангай ноолуур дээр гайгүй үнэтэй байж одоо бол буураад эхэлсэн шүү дээ. Говийн ноолуур гараад ирэхээр бол ерөнхийдөө бага зэрэг ханш бол доошоо гардаг. А манайх бас үйлдвэрүүдтэй гэрээ хийж ингээд ноолуур бэлтэж өгдөг. Тийм хоршоогоо аймгийнхаа төв дээр үйл ажиллагаа явуулдаг. Тухайлбал аль үйлдвэрт танайх энэ ноолууруудыг одоо бэлтгэн нийлүүлж өгч байгаа юм? За Хам богд гिचмээр Бодойс Баялаг өлзий хоршоо үйлдвэрүүдтэй гэрээ хийсэн. Малчдын хувьд бол бараг хүсэлт шахуу нэг юм бол ерөөсөө үнээ тогтвортой байлгаад өгөөч л гэж төр засгаас бодлогын хувьд тийм ээ. Болж игэл энэ ноолуурыг ерөөс тогтсон үнэтэй л болгомоор байна. Нэг л нэг одоо 130-д бол 130, 120-д бол 120-д жил болгон тэгээ нэг ханшаа барьчвал ард түмэн бид нарт бас ашигтай л байна. Хувь малчин одоо ноолуураа тушаах гэдэг юм хоршиж нийлээд олуулаа одоо ирээд тушаах гэдэг дээр ямар ялгаа байна? За энэ хоршоод хол бол айл аймгаараа ирээл нэгдсэн нэг газараа л өгдөг. Одоо энэ газар бол энд бол одоо нэлээд олон жил өгчлөө. Нэг л газараа өгнө. Ийш тийш тийм юм гэх юм байхгүй. Тэгээ тийм ханш арна л тэгэл одоо өгч байгаа. Уг нь бол тээвэрлэлт энэ тэр гээд бас зардал багасах маягтай тий. Тий. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан цагаан алт үндэсний хөтөлбөр 2028 оныг дуустал хэрэгжинэ. Үр дүнд нь Монгол орныхоо 250 орчим мянган малчин өрхийн амьдралын чанарыг дээшлүүлж, дэлхийн ноолуурын зах зээлд томоохон тоглогч болохоо бататгах, ноос ноолууран салбарын бүтээгдэхүүн экспортыг нэмэгдүүлж, ухдаг биш ургуулдаг баялаг бүтээгчид маань хожих юм. Цагаан алт хөдөлгөөний хувьд бол цэвэр одоо малын гаралтай түүхий эдийг үнэ цэнд оруулах. Ер нь цаашдаа үйлдвэрүүдээ хүчин чадлыг сайжруулж иж тэд нар маань өөрөө малчидтай хоршоодтойгоо хамтарч ажиллаж иж илүү үнэ цэнд хүрэх юм байна. Зөв тогтолцоонд орох юм байна. За өмнөх нийгэмд бол нэгдэл гэж байсан шиг одоо яг тэр бэлтгэн нийлүүлэлтийн тогтолцоог орчин үеийн зах зээлийн нийгэмд зөв байдлаар нь одоо бас нэг тодорхой нэг шат ахиулъя л гэж л энэ хөдөлгөөнийг төрийн тэргүүн өөрөө санаачилж засгийн газрын бодлогод дэмжлэг үзүүлж одоо ингэж санаачилсан. Тэгээд өнгөрсөн оны 6 сард их хурлаар ингээд 2.2 их найд төгрөгийн өртөгтэй юм тогтоол батлагдсан юм а. За ингээд зөвхөн 2025 оны хувьд гэхэд 800 орчим тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй зээлийг одоо ноос ноолуур арь ширний салбарын аж ахуйн нэгж үйлдвэрүүдэд олгохоор төлөвлөсөн. Энэ 800 тэрбум төгрөгийн зээлэнд зориулаад хүүний татаас буюу хүүний хөнгөлөлтөнд зориулж төсөв дээр 66 тэрбум төгрөгийг суулгасан. За одоогийн байдлаар бараг 350 орчим тэрбум төгрөгийн зээл банкны салбараас гарчаад байна. За нийтдээ 50 орчим аж ахуйн нэгж яг энэ гурван салбараас аваад байна. Дийлэнх нь одоо үйл ажиллагаа эрхэлдэг. За манай томоохон компаниуд нэлээд хамрагдсан байна. Жижиг дундууд бас нэлээд хамрагдаж байна. Одоо бидний илүү одоо ирэх саруудад нэлээд анхаарч одоо харах ёстой зүйл бол энэ ноос, аль шир, ялангуяа орон нутаг бүсчлээд аймагуудад ямар сайн төсөл байна гэдгийг одоо бас илүү анхаарч ажиллах шаардлагатай байна. Ийнхүү ноолуурын чанар ба бэлтгэн нийлүүлэлт сургалт Баянхонгор аймагт ажиллаан дүгнэж, Ховд аймгийн Мөс сумын Алтайн уулсын оргил дундын хоршоо дөрвөн үйлдвэртэй ноолуур бэлтгэн нийлүүлэгчийн гэрээг үзэгэллээ. Мөн Дарив сумын Баялаг Сутайн хөгжил хоршоо нэг үйлдвэртэй. Баянхонгор аймгийн Бөмбөр сумын Өгөөж Баян Өлзийт хол хоршоо нэг үйлдвэртэй. Архангай аймгийн Батцэнгэл сумын Агуйтай Баянхангай хоршоо мөн нэг үйлдвэртэй тус тус гэрээ байгуулж бодит ажил өрнөлөө. Сая хэд хоногийн өмнө одоо энэ Баянхонгор аймагт, Завхан аймагт болсон энэ манай ноос ноолуурынхны орон нутагт Дэлхийн банктай хамтраад энэ цахим хоршоо хөдөлгөөний хүрээнд хийгдсэн сургалт хөдөлгөөний туршид та бүхэн бас олж харсан байх. Ямар нарийн зүйлүүдийг бид нар зөв хийж иж манай нөгөө цагаан алт болсон түүхий эд маань өөр үнэ цэнтэй болох юм бэ гэдгийг бас газар дээр нь олон сургалтуудыг хийсэн байгаа. Цаашдаа ч гэсэн энэ чиглэлээр одоо бас төр засгаас олон улсын байгууллагатай хамтраад маш олон зүйлүүдийг хийж хэрэгжүүлнэ. Малчид арга барилаа хамтдаа шинэтгэх, зах зээлийн шинэ соёл, сэтгэлгээг эрэлхийлсэн энэ сургалт цахим гарын авлага болж нийт малчдадаа хүрэх юм аа. Цаг үеийн нэн шаардлагатай ил ажлыг санаж сэдэж гүүр болж ажилласан Монголын ноос ноолуурын холбоо цахим хоршоо төслийн хамт олонд Монгол орныхоо мянга мянган малчин зоны өмнөөс талархууштай. Монголын үндэсний олон нийтийн телевиз цагаан алт үндэсний хөтөлбөрийн хүрээнд Баянхонгор аймгийн. Бөмбөр сумаас эл нэвтрүүлгээ бэлтгэн хүргэлээ.